Өндрийн халтайда зэргийн дөрвөн үлрэл дамнан нүсээр л өв тейсэн загчны нүдэл хөвсөөр эцэд нь ядарч малн цусмаар харагдах энийх нүдэл орчин цагийнхан төвөгтэй санагдаж байж ч мэдэх юм. Төвс төгөлдөр хүмүүний унрын нэргийн шил нүдний солио хадгалан үлдсэн Монголын малчин өөрөө төлжин ургаж эргэн сэргийх амьд бүхэнтэй хэрхэн урт удаан амьдрахыг хүн төрлөختөнд бодитоор үзүүлээд байх шиг. Алтайхны нуруундаа тейсэн нүүдлээс орчин цагийнхан бүхнийг ухаарах мэтээ. Батар хайрхнаа бишнээ би